Ардын намын тэргүүтэй 28 гишүүний гар үсгтэй ерөнхий сайдыг огцруулах өргөвчгийг барьсан гишүүдийн саналаар Алтай уугийн тэргүүлсэн шинжилгээний засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр огцорлоо. Өнөөдрийн их хурлын чуулганд 66 гишүү оролцож 36 дэмжснээр засгийн газрыг унгаах шийдвэрийг парламент гаргаж байна. Эдийн засгийг хямруулсан гэдэг шалтгаанаар сөрөг хүчин ерөнхий сайдыг хариуцлага хүлээх ёстой гэж үзсэн бол харин ардчилсан нам намынхаа зөвшөөрлөгүйгээр хувьсгал намтаа хуулиас давсан гэрээ байгуулсан гэдэг үндслээр Алтай уугийг огцруулах шийдвэрийг гаргалаа. Огцруулах шийдвэр эсэргүүцэн гэдэг нэгдсэн байр суурийг шудрагаас эвслээс гаргаж байсан ч эвслээс хоёр хүн ерөнхий сайдыг огцруулах сонголтыг хийсэн юм а. Энэ хоёр даргатай нь ерөнхий сайдын байгуулсан гэрээ цог гүшүүнтч шудраг бус санагцсан учраас огцрох ёстой гэдэг байр суурин дээр бат зогсоор шийджээ. Харин уян гүшүүний хувьд эрх мэдлийн хуваарлал таалагдаагүйтэй холбоотойгоор эхнээсээ хамтарсан засгийн газрыг эсэргүүцэж байсан сонголтоо хийснэ мэдгдсэн. Ардчилсан намынхны толгойлсон засгийн газрын хувь заяаг шийдэх чухал асуудал хилцэгдэж байхад харин шонхор фракц бүрэлдэхүүн түүнээрээ буюу 6 гишүүн ажлаа дасалж санал хураалтанд оролцсонгүй. Харин намын даргаийнхаа ерөнхий сайдын суудлаас үлдээхийг гуйсан сүүлийн гуйлтанд ч үгүй гэсэн сонголтыг хийсэн 8 гишүүн ардчилсан намд өнөөдөр байлаа. Гэтэ өнөөдрийн Монгол улс бол ардын нам, ардчилсан нам хоёрын л хамтын бүтээл. Хамтаараа бий болгосон улс нийгэм гэдгийг бүгдээрээ хоёулаа санах ёстой гэж бодож байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнээсээ давсан өр энэ их ажилгүйд, энэ их ядуурал, энэ их одоо малын бэлчээргүй болсон, энэ хүмүүс итгэл үнэмшилгүй, ирээдүйгүй болсон, энэ их утаа манан, энэ бол та хоёрын л бүтээл. Өнөөдөр олон улсын зах зээлээс хамаарж байгаа юмыг бид яах юм бэ гэдээ Эрдэнэ Ат дарга одоо ихтгэлдээ хэлж байна л да. Бид нар олон улсаас, хин нэгнээс, олон улсын зах зээлээс хамааралгүй улс орныг энэ 24 жилд бүтээж чадсангүй. Ингээд би бол энийг эдийн засгийн оновчгүй бодлогыг энэ засгийн газар явууллаа гэж. Тэгээ бусад юмд нь бол одоо мэдлэг ухаа хөрөхгүй байна. Ийм хоёр юмн дээр бол үнэхээр санал нийлж чадахгүй байгаа учраас энийг одоо нийлээд юм уу одоо яаж байхын ухаантай хүмүүс гарч ирээд бас нэг дахиж нэг арай өөрөөр хараад нэг засаж залруулаад явахгүй юу? Улс орно бодоод бас нэг ухаантай гандаач ээ. Би энэ бол ардчилсан намыг фракцгүй ардчилсан намын төлөөд явах ёстой гэж бодож байгаа. Энэ одоо шуудаанд хийсэн өхрийн эвэр шиг ийм байдлаар ард улсны итгэр найдварыг 16.5 хүн хүлээж чадах уугүй юу? Төр зүрийн хугацаанд идэж уудаг, төрийн албыг төрлийн алба болгодог, идэж уудаг, идэж ууснаа ичихгүйгээр өнөөдөр шүүх шийдээгүй байгаа юм чинь. Гэр бүлийн хүмүүсийнхээ өмнөөс би хариуцлага хүлээхгүй. Ийм илтгүүгээр хаацалахыг хараа суух гэж юу? Энэ бол байж болшгүй үзэгдэл. Хариуцж байгаа ажлаа өөртөө юмэр байна. Эрх барилдж байгаа ардчилсан намч байгаа, манай намч байна, шударгаас эвсэлж байна. Засагт нь хамт ороогүй юм шиг, хамтраагүй юм шиг энэ нөгөө улс төрийн наад захын соёлыг ойлгохгүй, өөртөө хамтарч ажиллах ёстой гэдгийг ойлгохгүй, хин олон хин цөөн хин гэдэг нь ойлгохгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол бүтээх хамтрах хоригшлын талаар би ярьмаар байна. За тэгээд ерөнхий сайдыг огцруулъя буюу засгийн газрыг огцруулъя, огцруулчихад яах гэж байгаа. Огцруулчихад Монголын өр хүчингү болчих юм. Огцруулчихад өнөөдөр би болсон эдийн засгийн нөхцөл байдлууд Тэнгэр орсон бор арилж байгаа юм шиг алга болчих юм. Энийг яаж засах гэж байгаа, яаж хийх гэж байгаа. Тэрүүн дор өнөөдөр энийг хийх бодлогын баримтчгүй дэ. Хууль төсвөө энэ луга чиглэлсэн ажиллаад энэ их хурл хиймээр байна. Энийг ардын нам, ардчилсан нам, шударгаас эвслийхэн бүгдэр энийг л хиймээр байна шүү дээ. Үндэ бол санал шүрэний төлөө тэмцэл. Гэвь нэг чин сэтгэлээсээ та нар нэг улс орно боддог байхас гэж одоо бол хүнд болцсон байгаа шүү. Хүнд болцсон байгаа. Энэ засгийн газар нь огцсноор, энэ ерөнхий сайдар нь огцорсноор энэ хямралыг өөрөөд явчихгүй шүү. Явахгүй. Тэр валютын ханшны асуудал чинь үлдэн. Хямралтай байдал чинь үлдэн. Өнөөдөр бид нар экспортын хувьд бол урд төшөөсөө 90% хамааралтай болсон. Тэнд бүх тоглолтыг хийж чадна. Хямруул чадна, босгож чадна. А тэгээ сая хоёр хөрштөгөө нэг юм хил ама олдсон ярэ өрнсөн зүйлүүд болсон. Гэтэл гарангуут нь бид
замдал цаал суучих. Тэгээ энэ бүгдийгээ бодоорой. Би одоо зүгээр миний бодлоор бол энэ олонх ард түмний ихтэл авсан намаар нь ачаагийн нүүрүүлэл тэгээл дүнгийн тавхин дээр байсан баг. Өөрийнх нь харлаган зориглол бүтэж байх юм бол өрсөлдөгч нартаа зохиомол, өрсөлдөгч нарыгаа зохиомол хэрэгт унгаадаг, гүтгэн дурамжилдаг, нийгмийн шаар шавхруу болгох угаагүй үйлдэлүүд хэвийн үзэгдэл мэт боллоо. Ялангуяа манай зарим улс төрчид энэ хэвлэл мэдээллийн хэрэгслийг өмчилж, худалдаж авч, хөсөлн ажилуулж, асар хэмжээний ийм гүтгэлгийг орон даяар цацдаг боллоо. Хамгийн харамсалтай Монгол хүний уугуул мөн чанарт хизээч байгаагүй. Энэ мэт ёс бус үйлдэлүүдэд нийгмийг соён гэгээрүүлэх хөөрхтэй зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүд шударга ёсыг тогтоох ёстой хууль хүчний байгууллагууд улс төржиж буруу зорилготой хүмүүсийн гар хөл болж оролцож байгаа нь өөрөө ирэхгүй сэтгэлийг минь их эмзэглүүлж байна. Миний сэтгэл тэгтээ 2 жил шахав эмзэглэж яваа. Өнөөдөр ч эмзэглээд байгаа юм шиг. Би өнгөрсөн 2 жилийн хугацаанд гүтгэлэг дурамжлалыг бол хангалттай амссан. Дуугүй байна гэдэг нь би дороодо дуугүй байсан юм бишээ. Гагцгүй би Монгол төрийн өндөр хариуцлагатай албан тушаалыг хэрүүл тэмцэл хов живтэй хутгаж бохирдуулахыг би хүссэнгүй учраас хүлцлээ, төвчлээ 2 жил. Гэвч нэг зүйл дүнэн голоосоо сэтгэл эмзэглэж хэлэхээс өөр аргагүй байдалд хүрлээ. Аавынх нь албан тушаалыг авахын тулд охиныг нь хэрэгтэн булсан метр байнга зарладаг. Найзынхын ажлыг өгүүлэхин тулд нөхрөлнийг нь барьцаалдаг. Эрх мэдлийн төлөөх шунал ардчил сус байж болохгүй дээ. Байнгын орны сандлаар Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах сандыг дэмжигэсэн сандлын томьёолоор санал хураана. Санал хураалт. Ян 6 гүшүү оролцож 36 гүшүүн зөвшөөр 54.5% сандлаар байнгын орны санал дэмжигдлээ. Монгол улсын ерөнхий сайдыг огцруулахыг улсын хурлын гүшүүдийн олонх дэмжсэн тул улсын хурлын тогтоол батлагдсан тооцлоо. За энэ тогтоол дээр Ардчилсан намын дүрмэнд өөрсдийн байгуулсан засгийн газрыг огцруулах сонголт хэвэл намаас хөөх тухай заалт байдаг юм а. Шинжлэх ухааны газар огцорсон тохиолдолд эсрэг санал өгсөн гишүүдэд хариуцлага тооцно гэсэн байр суурь сүүлийн сааруудад яригдах болсон. Тэгвэл өнөөдөр Алтайгийн засгийн газрыг огцруулах санал өгсөн 8 гишүүн ардчилсан намд байна. Түүнээс гадна чуулганы хуралдаанд цуугаагүй 6 гишүүнд ч намын энэ дүрм хамаатай гэсэн байр суурь ардчилсан намын гишүүдээс гарч байна. Тэгэхээр ардчилсан нам их хурлд суудаг 14 гишүүний намаасаа хөөхүү гэдэг асуулт 3 гарч байгаам. Хэдийгээр Алтайгийн тэргуулсан засгийн газар унлаач гэсэн парламентод хамгийн олон судалтаар ардчилсан нам дараагийн засгийн газараа байгуулах болцоотой. Хэрвээ өнөөдөр эсрэг санал өгсөн гишүүдийг намаас ардчилсан нам хасвал парламентод эзлэх байр суурь ганхах эрсдэл бий болоод байгаа юм аа. Намын дүрмээр юу заасан гэхээр өөрийнхөө байгуулсан засгийн газрыг огцруулсан нотлогдуулагч байгаа, тогтоогдуулагч байгаа. Намаас хасна гэсэн заалт бол тодорхой байж байгаа. Гэхдээ бид нар өнөөдөр бол эвлэрч нэгдэж цааш нь ажиллах нь чухал болохоос шүү дээ. Хин нэг нэгэ уучлаж арах юм чи авах ч юм уу тийм ээ. Ямар нэгэн тэр нэг зүйлээр нь дарамтлах нь бол бидний эрх ашиг биш. Чуулганы хуралдаанд Монгол Ардын намынхаа эрсдэл бүрдүүлэн оролцож сансандаа хүрлээ. Тэд 1996-аас 2000 оны 4 засгийн газар ээлжилсэн гашуун түүхийг давтах хүсэлтэй байгаа нь гарцаагүй. Засгийн газар огцорлоо гэхэд эдийн засаг дээрдэж байсан жишээ огт байдаггүй. Харин ч эсэргээр бараа бүтээгдэхүүний үн өсөж хямрал даамжирдаг гашуун сургамж байдаг юм. Яг өнөөдрийн нөхцөл байдлын тухайд Монгол улс эх оныхоо цусыг батлаж чадаагүй байгаа. Шин засаг төр эмхлэн байгуулагдтал хугацаа мэдээж нэлээх шаардлагатна. Шин засгийн газар төсөв их хуралд оруулж ирэх ёстой болно. Парламент хэрвээ хуулийн хугацаанда буюу 12 дугаар сараас өмнө төсвөө баталж амжихгүй бол 2015 оны 1-р сарын цалин тэтгэврээс эхлээд төрийн байгууллагууд үйл ажиллагаагаарч хэвийн үргэлжлүүлэх болцсон үндсэндээ алдагдах аюултай. Та бидний итгэлийг хүлээж сонгоцсон ардчилсан нам аль болох хурдан дараагийн засгийн газраа оруулж ирж Монгол улсын нийгмийн эдийн засгийн доктортой байлгах болцоог бүрдүүлэн байх гэж найдая.